Дэлхийн улс үндэстэн бүр өөр өөрийн баялаг түүх, уламжлалт орцсон найрлага, амт чанар бүхий үндэсний гих тодтолтой эдээ зоогтой. Харин амуу тариа хөх тарианы бүрдийг ус эсгэвч давс зэрэгтэй холж зуурн. Хөрөнгийн эсгэж барьсан нэгэн төрлийн хүнсийн бүтээгдэхүүн дэлхийн маш олон орнд дэлгэрч хүн бүрийн хамгийн гэхээр амтрахан гэдэг байнгын хэрэглээ болон тогтжээ. Энэ бол монголчууд бидний нэрлэг зэнсэн талх химийн стратегийн гол нэрийн бүтээгдэхүүн. Харин бидний өгүүлэх түүх төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засаг ноёлогч 1980-аад оноос ихтэй. Хүн бүр төрөөс төлөвлөсөн үүрэг даалгавар норм журмын дагуу хөдөлмөрлөж үйл ажиллагаа эрхэлдэг байсан үе. Энэ л он цагийн эх 1984 он зөвлөлт холбоот улсын санхүүжил техникийн тусламжаар тухайн үедээ хоногт 90 тонн талх, жилдээ 5,000 тонн төрөл бүрийн чихэр, 6,550 тонн жигнэмэг, өрмөнцөр, бялуу, 800 тонн жимсний чанмал үйлдвэрлэх хүчин чадалтай байгуулагдж байсан газар бол талх чихэрийн комбинат. Энэ үйлдвэрийн зураг төслийн ажил бол 76-аад 77 оны үед эхэлсэн. За, барилгын шавь нь одоо 79 онд тавигдсан байх. Тухайн үед одоо Монголд бол өнөөсөр юм бол ийм томоохон хэмжээний энэ үйлдвэрийн барилга байгуулагчийн барих монтаж угсралтын ажлыг хийх тийм хүчин чадал бол Монголд үндсэндээ байгаагүй. Анх байгуулах тогтоо бол одоо зөвлөлт бод улсын интегрэгэд энэсэн тусламжтайгаар энэ үйлдвэр байгуулагдсан. Монгол ард түмний хамгийн том үйлдвэрийн багцны багцны гишүүн бүгдээр хүмүүсээр төлсөн сайкрын зүгийн дарбатан. Зөвлөлт төсөлийн үйлдвэрийн холбоот улсаас төсөл сэтгэлгээний бүрэн хэрэгжсэн сайт тавгаар ясуулын тууц хайчинж чиний үйлдвэрийн ажиллагаа нээлээ. Энэ үйлдвэр баригдаж ашиглалтанд орулсан холсон бодлон мэрэгжилттэй боловсон хүчтэй гадаа дотоодын хүмүүс бэлтгэсэн байсан байна. Тухайн үед зөвлөлтийн мэрэгжилтэн удирдлагууд монголчуудыг энэ комбинатыг бүрэн ажиллуулж бүхэл бүтэн улсын хүнсээр хангана гэдэг төдийлөн итгэхгүй шоож харцаар ажиглан хөндлөнгийн суудлаас сэгнэж байсан гэдэг. Эдийгээр анх зөвлөлт холбоот улсын тусламжаар үйл ажиллагаа эхэлсэн ч төд удалгүй норм төлөвлөгөөг нь давуулан биелүүлж бүр зарим нэг гадаад орн руу гоймын чихэр зэргийг экспортлж эхэлжээ. Зарим жил 100,000 тонн бүтээгдэхүүн, 100,000 тонн бүтээгдэхүүн гэдэг чинь их юм шүү дээ. Экспортод гаргаж ирсэн. За, комбинатын хүч чадлыг ашиглах энэ арга хэмжээг үл их багнахын хугацааны дотор эрчимтэй хийж чадсан. Энийг бол би одоо манай энэ талх чихрийн инженер техникийн ажилтнууд тэр үеийн ажилчдын асар их том одоо ололт гавья гэж би ингэж ойлгодог. Хүлээл гэж өгч чадсан да энэ үйлдвэр бол тэргээрээ болоод үнэхээр би бахархдаг. Ийм хүү Монгол мэрэгжилтэн ажил өсөд гар сэтгэл нийлж зүтгэвэл ямар үр дүнд хүрдгийг тод жишээ харуулж Орос ахнарын үйлдвэрийн технологиос суралцсан түүх бол талх чихрийн бахтам амжилтуудын эхнийх нь. Нэг анх нь 1503 ажиллах хэвээр олон цех үйлдвэрүүдтэйгээр энэ олон нэр төрлийн бүтээгдэхүүнийг хийж байсан. Хүн ихэс төрхтөөл сүү амлаж өстөг шиг үржил шимт Монгол улсын хөрсөн дургсан буудайн үнэр амт шингэсэн аттар талхыг идэж өсөөгүй хүн үгүй гэзээ. Талх чихрийн түүх бол Монгол улсын хүнсний үйлдвэрлэлийн түүх юм. 24 цаг тасралтгүй үйлдвэрлэж сэтгэлийн шингээж хийсэн шив шинхэн аттар талхыг үүрийн туяатай зэрэгсэн өглөөгөр түмэндээ амтлуулах юм төлөө зүтгэх халуун сэтгэл ажилсаг чанар хэндэч дутн танил тэрхүү үнэр амт үнэсний ууган тэргүүлэгч компани талх чихрийн хамт олон тэдний үйлс бүтээлтэй салшгүй холбоотой. Талх чихрийн түүх бол Монгол улсын хүнсний үйлдвэрлэлийн түүх юм. Инслэсмийн үед бол хүмүүсийг үлсэхгүй байх ёстой гэж бодож байлаа. Гэтэл шилжилтийн үед бол бас нөгөө бүтээгдэхүүн хамсцсан учраас картын бүтээгдэхүүн таслахгүй байх гэсэн нэг юм зорилго байлаа. За, тэгээд дараа нь зах зээлийн шилжилтийн үед бол энэ хэрэглэгч өөрөө хэрэглэн шал өөр болсон учраас үйлдвэрийн бүх тоног төхөөрөмжийг шинчлэх ийм шаардлагатай болсон байна. Энэ хамт олон цаг үеийн дагам дэлхийн техник технологийн дэвшлийг үйлдвэртэн бүрэн хэрэгжүүлж хүнсний аюулгүй байдлыг хангах чанарыг хэрэглэгчдийн сонголт болгож чадсан. Энэ тус компани 2003 оноос эхлэн мэрэгжлийн боловсон хүчнэр багаан бүрдүүлэн
талх нарийн бов амтдын үйлдвэрлэлийн чадварыг дээшлүүлэх инновацийн хөтөлбөрийг үе шаттайгаар хэрэгжүүлж байгаа дорсно. Инновацийн төлөвлөлтийг бид нар 3 үе шаттайгаар зохион байгуулсан. За 2004 оноос эхлээд анхны Европын томилт хөрөмжүүд бол анханасаа орч суурилуулгацсан. За 2005-аас 7 оны хооронд бол талхны үйлдвэрлэлийн 3 шугам нийтдээ шинжлэгдсээр орчин цагийн тоног төхөөрөмжөөр шинэ одоо амт чанартаагаар Европын стандартаар бол нэг 3 урсгал том шугамыг л оруулж хэрэглэгчтэй шинэ нэр төрлийн бүтээгдэхүүнүүдийг шинэ талхыг тэр дотор одоо зүсэн талхны хэрэглээг бид нэр гаргаж ирсэн байгаа. Тус компани дүүгээ 2 үйлдвэр 10 гори албад 1,600 ажилтнуудтай микробиолог болон химийн үндсэн 2 лабораторид түүхийг материалаас эхлээд бэлэн бүтээгдэхүүн болж хэрэглэгчдэд хүргэх шат дамжлаг бүрдүү тогтмол шинжилгээ хийдэг. Зах зээлийн өрсөлдөөний баргийн салхинд анхааргүй хүчирхэг компани болон ирдсэн. Алхны үйлдвэрлэлийг бид нар шинчлээд одоо дууслаа гэж ойлгож болохгүй. За мөн энэ хугацаанд талах борлуулалт борлуулалтын дээр бид нар борлуулалтын одоо шаардлага хангасан одоо хүнсний тээвэрлэлтийн автомашиныг Солонгос улсаас 2004 оноос эхлэн оруулж ирж бид нар бас борлуулалтанд анхаарал ашиглаж эхэлсэн ийм үйлдвэр компани байгаа маа. За дараагийн үе шат нь бол одоо 2007-аас 2009 онд нарийн бооны чиглэлээр бол бид нар анхаарч одоо өнгөрөх 2011 оны 4 сард за нарийн бооны 2 том урсгал шугамыг мөн Европын холбооны улсуудаас оруулж ирлээ. Бүтээгдэхүүний чанар нэг хэсэгтээ бол цагаан гурилтай гурилаар хийсэн чихэр хамт ихтэй ийм бүтээгдэхүүнийг хэрэгэлдэг байсан. А тэгвэл сүүлийн үед хэрэглэгчдийн хэрэглээний бүтцэнд өөрчлөлт орж ирсэн. Өнөө үед та бид энийн хэрэглээгээр өвчнөн эмнэх ус, ходоод руу орж байгаа хоол хүнсээрээ дамжуулан эрүүл саруул оосынхан амьдрахыг эрхэмлэх болжээ. Энийн чинь зөв зөвтэй хэрэг. Талх чихрийн нийгмийн энэ хүл сэтгэлгээг мэдэрч монголчуудын хоол хүнсний суур хэрэглээнд бусад үр дрэний гурил эрүүл мэнд гоо сайханд бодит нэмэр болох үйс экологийн цэвэр органик бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж хэрэглэгчдийн өргөн хэрэглээ болгож чадсан нь тус компани бас нэгэн багтан амжилт. Тэр энэ компани 3-4 шаттай үйлдвэрлэлийн инновацийн бодлогыг боловсруулснаар нэгдүгээрт нь хэрэглэгчид юу хүсээд байгаа юм гэдгийг бид нар тодорхойлсон. Мэдээж давсны агуулмж багтай, нэгдүгээрт нь сахарын агуулмж багтай, хоёрдугаарт нь бараан буюу одоо баяжуулсан ийм хүнсийг хэрэглэх зайлшгүй хэрэглэгчдийн шаардлага гарч ирсэн. Тэгэхээр органик гэж нэрлэдэг байгаа тэр шинэ нэр төрлийн нарийн боонуудыг л өөрөөр анх одоо нэрлэж үйлдвэрлэж за хэрэглэгчдэд өргөн барьж өнөөдөр одоо хэрэглэж сурсан байна манай ардчид. Өнгөрсөн 2011 онд Европын холбооны бүгд найрамдах Чех улс, Голланд, Италь, Франц улс бүгд найрамдахад тартуулсан шилдэг хэрмүүдийн нарийн боо үйлдвэрлэх автомат ачаалгатай компьютерийн удирдлагуудын Uniline, Unimax 2 урсгал шугам суурилуулж та чи болон зохицуулах үйлчилгээтэй органик брендийн нарийн боовыг худалдаанд гаргаснаар цоошин хэрэглээг бий болгож хэрэглэгчдийн хэрэглээ сонголтыг өөрчилж чадсан бөгөөд эдгээр шинжилэлд нийтдээ 20 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн байна. Алхах чихэр гэдэг энэ хайлыг үйлдвэрлэгч машин эсвэл бүтээгч хүнтэй зөвлөлөв. Үүний ухрашгүй хөдөлгүүр, зогсошгүй зүрх нь энэ лайлын гишүүн бүрийн өргөлж өссөн дэмшхийг эрмэлзсэн бүтээлч сэтгэлгээ. Ингэж их олон техник технологи шинчилж яхад тэрийг одоо маш түргэн хугацаанд эзэмсэж яана гэдэг чинь энэ хөгжтсөн мундаг өндөр одоо энэ мэрэгжлийнхаа дагуу топ болцсон энэ инженерүүдийг энэ ажилчдыг хэрвээ чи өөрөө чадж ивэл энэ компанид ажил ийм одоо менежментийн бодлогыг барьж явдгаараа энэ компани бас хамт олон сайхан бүрдсэн ажил үйлс нь одоо урамтай. А тэгээд энэ олон техник технологиг маш түргэн богинохон хугацаанд эзэмшиж ингэж явдаг нь энэний давуу тал гэж боддгийг. Өнөөдрийн байдлаар нэг 600-700 орчим ажилчтай
Ингээд үйл ажиллагаагаа өдөр шөнийн 24 цагийн турш тасралтгүй үйл ажиллагаа явуулж байна. Тэд үргэлж зөв омурчтай гарц дэвшин дээшлэх боломжийг ирэлхийлдэг хамт олон. Энэ зарчмын дагуу тус компани энэ онд талхны үйлдвэртэй ээлжид хөрөнгө оруулалт хийж бүгд наримдаг Чех улсын Дубарак фирм, J4, Топос, Мопос зэрэг шилдэг үйлдвэрлэгчтэй гэрээ байгуулан урсгал шугамыг шинээр суйрлуулад байна. Талхч хэр компани болон Чех улсын одоо 4-5 том компаниудтай бол өдөр байнгын одоо нэг талбаатай ажиллаж байгаа. Чех улсын гүнзгий үйлдвэрлэлийн томоохон хэд хэдэн компаниуд талх чихэр хувьцаат компанитай 2004 оноос хойш хамтран ажиллаж байна. Одоогоор атар талхны дөрөвдөг шинж шугамаа өсөрч ашиглалтанд оруулахад бэлэн болоод байна. Чех улс бол талх нарийн бовны техник технологиор дэлхийд эргүүлдэг. Орсын холбооны улс, Хойд болон Латин Америк, Араби орнууд гээд ер нь дэлхийн ихэнх улс орн Чехээс талх нарийн бовны техник төхөөрөмжийг худалдан авдаг юм а. Ажилсаг хамт олонтой хамтран ажиллахад урамтай байна. Ажлын нөхцөл нь сайн. Бидний дараа дараагийн хамтын ажиллагаа улам өргөжин тэлж, амжилт бүтээлээр дүүрэн байна гэдэгт итгэлтэй байна. Ахин бүх ажлыг манай компани үйлдвэр техникийн ажилчид гадаадын эрхлэгчтэй хамт бүгдийг угсарч, монтаж чадсаа. Талх чихэр хувьцаат компани үйлдвэрлэлийн нэвтрүүлж байгаа энэ хөрөнгө оруулалт бол зөвхөн компанид зориулсан дэвшин биш. Монгол айл өрх бүрийн эрүүл мэндэд оруулж байгаа том хөрөнгө оруулалт. Эцсийн дүндээ хэрэглэгч та бидэн лүчгэлсэн шинчлэл үү. Талхны амтуул ажиллаж байгаа хүний сэтгэлийн хэмжүүр байдаг. Монгол хүний сэтгэл шиг брэнд бол талх чихрийн аттар талх юм а гэж хэлдэгтэй. Шинэ бүхний анхдагч байж чаддаг арай Талх чихрийн бахархдаг бол сэтгэл зүтгэл шингэсэн эх орны брэнд бүтээгдэх үнийг ямар ч эргэлзээгүй сонгодгоор Монгол түмэн бахархдаг. Хүсэлт ажгүй хөнгөөлтөрийн яамны зугаас ард түмний аюулгүй эрүүл мэндээр хангах зорилтын хүрээнд хүнсний аюулгүй байдлыг бүтээрийг боловсруулаад явж байна. За үүний хүрээнд талх чихэр компани өнөөдөр баяжуулсан хүнс бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг нэмэгдүүлж байгаа нь бол одоо томоохон арга хэмжээ болж байна. Монгол улсын хүнсний аюулгүй байдлыг хангах эрүүл хүнс таны сонголт үрэгэн бүрэн хэрэгжүүлж Монгол хүн бүрийн эрүүл чамлалтай хүнсний бүтээгдэхүүнээр хангах хариуцлагатай бас ху амаргүй үүргийг үндэсний шилдэг үйлдвэр талх чихэр хувьцаат компани нэр төртэй биелүүлж байна. Шинэ бүхэн хөгжлийн дуудлага сайн үйлс үхэн сайхан ирээдүйн даллага байдаг. Энэ жишээгээр Монголын төлөө цохилго зүрх ажиллах тарихийг уралдуулан хөгжлийн шаттууд ахин дэвшиж ба талх чихэр хувьцаат компани үйлс үхэн өдөм байх болтугай.